Бүгд найрамдах төвөр улсын соёлын аялал жуулчлалын сайд Мехмет Нүрийн Ярисой манай улсад ажлын ажил хийлээ. За тэрээр Монгол улсын соёлын яам болоод байгаль орчин аялал жуулчлалын яамд ажилласнаас гадна Монгол улсын их сургуульд зочилсон байна. Монгол Түркийн соёлын хамт ажиллагааны хүрээнд түркчүүд музей барьж өгөхөс гадна аялал жуулчлал за мөн бичиг үсгийн соёлд хамтарч ажиллахаар санал солилцсон байна. Монгол улсын соёл аялал жуулчлалын салбарт 2024 онд нэгэн шинэ музей нээлттэй хийх эхлэл өнөөдөр тавигдлаа. Тодорхойлбол Төв аймгийн Эрдэнэсум, Баян цагааны хүнди, мөн Орхны хүндид 600-аас 700 оны хооронд Түргийн гурван хаанд зөвлөхөр ажиллаж байсан Мэргэн Тониукукийн хөшөө одоо Налайх дүүргийн 3-р орооны нутаг дэвсгэрт бий. Түүхийн энэ дурсгалт газарт түркчүүд музей барина. Шав тавих эслэл өнөөдөр болж соёлын сайд Номин болон Бүгд найрамдах Түрк улсын соёл аялал жуулчлалын сайд Мехмет Нүри Эрсой, Түркийн хамтын ажиллагааны зохицуулах газрын ерөнхийлөгч Серкан Каялар, Түрк улсаас Монгол улсад суугаа элчин сайд Зафер Атеш нарын төлөөлөгчд оролцлоо. Цаашдаа бол энэ Түрк улстай бидний хамтын ажиллагааны хүрээнд бол Орхон таймрын хөндөй эд бас одоо энэ Түргийн улсын төг соёл төр суурилсан ажлуудыг хамтарч ажиллахаар ингэ төлөвлөгдөж байгаа. Энэ төслийг 2024 онд хийж гүйцэтгэв нэ. Соёлын яамтай музейнээс гадна Монгол зохиолчдын номыг Түрк хэлний орчуулах ажлыг эхлүүлнэ. Мөн Түрк соёлын төвийг их сургуулиудын дэргэд байгуулах зэрэг олон ажил хийхээр санал солилцлоо. Мэргэн Таникийн музей бол хоёр орны соёлын хамтын ажиллагааны гүр байх болно. Манай компани энэ төслийг чанарын өндөр түвшинд цаг хугацаанд нь барьж оголно гэдгийг хэлмээр байна. Уг музейн тухайн хөшөө дурсгал байрсан газар дээрэ баригдаж байгаагаараа онцлог. Түркийн талаас нийт 6.2 сая Америк долларын хөрөнгө оруулалт хийхээр төлөвлөж байна. Бүгд найрамдах Түрк улсын соёл аялал жуулчлалын сайд Мехмет Нүри Эрсой өнөөдөр байгаль орчин аялал жуулчлалын яамд мөн ажилласан. Уулзалтаар талууд Монгол нутаг дахь Түргийн үеийн түүх соёлын дурсгалт газрыг судлах, хамгаалах, дэлхийд түгээн сурталчилж олон улсын жуулчдыг татах, түүх соёлын газарт түшигэлсэн бүтээн байгуулалтыг байгуулах, хоёр улсын аялал жуулчлалын салбарын хамтын ажиллагааг өргөжүүлэх боломжийн талаар ярилцлаа. Байгаль орчин аялал жуулчлалын сайд Батэрд нь дөрвөн асуудал төвшүүллээ. Бидний зүгээс Стамбул хотдох Топкапи ордон музей цорын ганц хөөрэ хадгалагдаж байгаа судрын чуулганыг Монгол улсын Чингис хааны музейд залж хамтарсан үзэсгэлэн зохион байгуулах саналтай байна. Иймд судрын чуулганы их хуулбарыг бидэнд хуулбарлаа өгч түүний гэр зургийн хэлбэрээр хэвлэж эрдэмчлэгийн эрдэлтэнд оролцох болцоог хангалттай таныг дэмжиж ажиллахыг хүсэж байна. 2023 оны 4-р сараас эхлээд хамтарсан төрөх судлалын хүрээлэнгийн явуулж байгаа дурсгалт газарт археологийн маллаа судалгаа хийх хүсэлтийг бүгд найрамдах Түрк улсын соёл аялал жуулчлалын яамд холбогдох зөвшөөрлийг гарган өгөх тал дээр бас бодлогын дэмжлэг үзүүлж ажиллаж үүчэ гэж би танаас хүсэж байна. Гар орон суманд 4C буюу 4D англилын олон улсын нисэх онгоцны бодлыг байгуулахад хамтран ажиллах. Талууд энэ удаагийн уулзалтаар аялал жуулчлалын салбарт хамтран ажиллах тухай Монгол улсын засгийн газар, бүгд найрамдах Түрк улсын засгийн газар хоорондын хэлэлцээр гарын үсэг зурлаа. Түүнчлэн Түркийн соёл аялал жуулчлалын сайд мөн Монгол улсын их сургуульд зочиллоо. Тэрээр Монгол улс дахь Түргийн соёлын өв хийгээд Мэргэн Тониукукийн эрдэм шинжилгээний хуралд оролцсон юм а. Түрк улс Түркийн хамтын ажиллагааны зохицуулах газраар дамжуулж манай улсад зөөнгүү төсөл хэрэгжүүлжээ. За Монгол улсад хэрэгжүүлсэн төслийг нь авч үзэх юм бол 800 орчим төслийг бол уул уурхахаас бусад салбарт одоо хэрэгжүүлсэн байдаг юм байна. За нийт Монголд орулсан хөрөнгө оруулалтыг авч үзэх юм бол 50 сая Америк доллар байна гэсэн ийм мэдээллийг бидэнд өглөө.